За, энэ гоё нэг настай юм балжин гар аягүй хургасан байна. За, энийг болохоор одоо ингээд гадна талынх нь цэцэг нь хатаад дотор талынх нь энэ шар үр нь үлдсэнийг нь бол түүгээд авна. За, энд бол их сайхан харагдаж байна. Энэ хараа ингээд цэцэг нь татцсан. Яг энэ голынх нь энэ шарууд нь болохоор үр гэсэн үг. Одоо ингээд цэцэг нь хумигдаад хатцсан энэ голын энэ шар үрнүүдийг түүж аваад ногооныхаа цэцэгнийхээ талбайд энэ тэр татчихад сайхан ургана. За, энэ тариан талбай байна. Тариан талбайнаас бас яа зүгээр байхаа авцөөх. Усанд хийчихээр энэ их гоё үржиж өсдөг тариа болохоор сайхан шүү. За, ингээд ойгоор алхаж байгаад наашаа гарч ирсэн чинь юм гоё юм байхаар нь бас зүгээр байхгүй түүж байна өөх. За, ингээд та бүхэн бас энийг ингээ болцгүүцсэн үрнүүдийг түүгээрээ. Одоо.